За сайн байцгаана уу хүүхдүүдээ. За манай өнөөдөр хичээл квадрат функцийн график сэдвтэй байна. За бүгдээрээ 2019 оны сурах хүчтэй хүүхдүүд. За хуудас 77-оос 78-ыг гаргаарай. За 2015-аас 16 оны сурах хүчтэй хүүхдүүд. За хуудас 113-ыг гаргаад за дээрэс нь гортог, шугам, харандаагаан бэлдээрэй. За бүгдээрээ дараах зургийг ажиглая. За бөмбөг дээшээ ойход за бөмбөгний ойсон зам за түүний тэр туулж байгаа замын мөр буюу тарихтер нь за парабол хэлбэрийн дүрс үүсгэнэ гэж бид нар 8 дугаар ангидаа үзсэн байгаа. За өнөөдрийн бидний квадрат функцийн график сэдвээр бид нар дараах чадваруудыг эзэмшинэ. За нэгдүгээр квадрат функцийн таньдаг болно. За хоёрдугаар квадрат функцийн графикийг хүснэгтийн аргаар байгуул сурна. За гуравдугаар параболын тэгш шимийн шулуун, оройн цэг за хамгийн их утга, хамгийн бага утгыг тооцоол сурна. За дөрөвдүгээрт нь квадрат функцийн график ашиглаад квадрат гიშгэлийг бодож сурна гэсэн дараах чадруудыг өнөөдөр эзэмшиж сурнаа. За ингээд бүгдээрээ 8 дугаар ангид үтсэн y тэнцүү ax-ийн квадрат функцийн графикийг давтан харъя. За а-н тгээс их бол параболын салаа бол дээш харна гэдгийг бид нар шууд шинжилж чадна. За а-н тгээс их тохиолдолд за а-тоо ихсэх тусам параболын салаа маань хумигдан дотогшооно. За а-тоо багасах тусам параболын салаа бол дэлгэгдэн. За зургаар харъя. За y тэнцүү 5x-ийн квадрат, y тэнцүү x-ийн квадрат, y тэнцүү 3-1 x-ийн квадрат гэх мэтлэн а-тоо багасах тусам параболын салаа улам дэлгэгдэж зурна гэдэг бид үзсэн байгаа. За хэрвээ а-н тгээс бага бол за а-н тгээс бага бол параболын салаа заавал доошоо харна. Гэсэн байна. А-н хэрвээ тгээс бага тохиолдолд за параболын салаа маань а-тоо ихсэх тусам параболын салаа дэлгэгдэнэ. А-тоо багасах тусам параболын салаа маань хумигдож зурна. За жишээ нь y тэнцүү хасах 5x-ийн квадрат, y тэнцүү хасах x-ийн квадрат, y тэнцүү хасах 3-1 x-ийн квадрат. За ингэж бид нар шинжилж үзсэн байгаа. За одоо бүгдээрээ жишээ байгуулж үзье. За жишээ 1. За y тэнцүү x-ийн квадрат функцийн графикийг хасах 3-аас нэмэх 3-ын завсарт байгуул гэсэн бодлого байна. За бүгдээрээ байгуулахын тулд хүснэгтийн аргаар байгуулъя. За x хүснэгтийн аргаар байгуулъя. За x тэнцүү хасах 3 үед бодлого маань x оронд 3-ыг хасах 3-ыг орлуулвал y тэнцүү хасах 3-ын квадрат буюу 9 гаргана. За x тэнцүү хасах 2 үед y тэнцүү хасах 2-ын квадрат тэнцүү 4. x тэнцүү хасах 1 үед y тэнцүү хасах 1-ийн квадрат буюу 1 гарна. За гэх мэт x тэнцүү тэг үед за y нь тэг гарна. За x тэнцүү 1 үед y нь 1 гарах нь. За x тэнцүү 2 үед y нь 4 гарна. За x тэнцүү 3 үед y тэнцүү 9 гарна. За гарч ирсэн утгуудаа хүснэгтэлж харъя бүгдээрээ. За x тэнцүү хасах 3 үед y тэнцүү 9 хасах 2 үед 4 хасах 1 үед 1 тэг үед тэг за 1 үед 1 2 үед 4 3 үед 9 гарна. За хүснэгтээр байгуулсан тоонуудаа бүгдээрээ одоо координатын хавтгай дээр цэгээр тэмдэглэж графикаар зуръя. За хасах 3 үед 9 хасах 3 x нь хасах 3 үед y нь 9. За x нь хасах 2 үед y нь 4. За x нь хасах 1 үед y нь 1. За тэг үед тэг. За нэмэх 1 үед 1, 2 үед 4, 3 үед 9. За бүгдээрээ параболын салаа манд дээшээ харна гэж ажигласан байх. За бүгдээрээ зуръя. За ийм хэлбэртэй парабол гарах нэ. За энэ дээр
бид нар завсар нэмэгдэж өгсөнийг санах хэрэгтэй. За завсар өгөгдсөн учраас бид нар энэ x-ийн хасах 3, y-ийн x-ийн хасах 3, x-ийн 3 цэгүүдээс параболанд давуулахгүй зурна гэдгээс тооцох хэрэгтэй. Бидний график бол энэ дээр энэс цааш зурагдахгүй гэсэн болох нэ. За тэгэхээр бид нар 8 дугаар ангидаа ийм төрөл y тэнцүү ax-ийн квадратын функцийн графикийг байгуулсан байгаа. За y тэнцүү ax квадрат функцийн график бол заавал тэг дээр оройтой байна. За тэгээ a-гаас хамааруулаад та бүгд дээшээ харуул зурах, доошоо харуул зурахыг нь бол шинжилж чаднаа. За бид нар 9 дугаар ангидаа y тэнцүү ax-ийн квадрат нэмэх нь bx нэмэх нь c хэлбэрийн функцийг авч үзнэ. За энэ бид нар бол y тэнцүү 8 дугаар ангидаа зөвхөн ax-ийн квадратыг авч үзсэн бол 9 дугаар ангидаа ax-ийн квадрат дээр нэмэх нь bx нэмэх нь c хэлбэрийг авч үзнэ. За энэ хэлбэрийн функцийг бол бид нар квадрат функц гэж ойлгоно. Квадрат функц гэж ойлгоно. За энд a нь тгээс ялгаатай bc ямар нэгэн тоо байх нэ гэж ойлгоно. За энд жишээгээр харъя. За y тэнцүү x-ийн квадратаас хасах нь 2x хасах нь 3. За энд a нь 1, b нь хасах 2, c нь хасах 3 байна. За дараагийн жишээн дээр харъя. Y тэнцүү 3x-ийн квадрат хасах нь 4x. За энд a нь 3, b нь хасах 4 байна. За дараагийн жишээг харъя. Y тэнцүү x-ийн квадрат хасах нь 2x. За энд a нь 1, b нь тэг, c нь хасах 2 байх нэ гэж ойлгоно. За бидний тэгэхээр 8 дугаар ангидаа үзсэн функц бол bc нь тэг үед үзэж байсан гэж ойлгоно. За жишээгээр квадрат функцийн график зурж харъя. За жишээ 2. Y тэнцүү x-ийн квадратаас хасах нь 2x хасах нь 3 функцийг хасах 2-оос 4 завсарт. За a дугаарт нь утгын үснэг зохиож график байгуул, b дугаарт нь параболын оройн цагийн координатыг бич. За v дугаарт нь параболын тэгшмийн тэнхилгийн тэгшдэглийг бич. G дугаарт нь график ашиглан функцийн хамгийн бага утгыг бол. За d дугаарт нь график ашиглаад x тэнцүү 2 үед функцийн утгыг бол. За график ашиглаад x квадратаас хасах нь 2x хасах нь 3 тэнцүү тэг тэгшдэглийн шийдийг олгосон дараах асуултуудад хариулъя. Утгын хүснэгт зохиож графикаа байгуулъя. За y тэнцүү хасах 2-ын квадрат хасах нь 2-ыг үржих нь хасах 2 хасах нь 3 хэлбэртэй болно. За энэс бодъё. Хасах 2-ын квадрат нь нэмэх 4, хасах 2-ыг хасах 2-оор үржихээр нэмэх нь 4, хасах нь 3 буюу за бодоод за y тэнцүү 5 гарах нь. За x тэнцүү хасах 1 үед за муу ялгаахгүй y тэнцүү хасах 1-ийн квадрат хасах нь 2-ыг үржих нь хасах 1 хасах нь 3. За энэ хасах 1-ийн квадрат 1 хасах нь 2 хасах 2-ыг хасах 1-ээр үржихээр нэмэх нь 2 хасах нь 3 тэнцүү дуул тэг гарах нэ. За гэх мэтлэн x тэнцүү тгийг орлуулахад мөн адилаар y-ийн утга маань хасах 3 гарах нь. За x тэнцүү 1-ийг орлуулахад функц утга маань хасах 4 гарах нь. За x тэнцүү 2-ыг орлуулахад функц утга маань хасах 3 гарах нь. За x тэнцүү 3-ыг орлуулахад функц утга маань гэх мэтлээ орлуулахад тэг гарах нь. За завсрынхаа хамгийн сүүлийн утга буюу за 4-ийг орлуулъя. За x тэнцүү 4-ийг орлуулахад за функц утга маань y тэнцүү 4-ийн квадрат хасах нь 2-ыг үржих нь 4 за хасах нь 3 тэнцүү. За 4-ийн квадрат нь 16 хасах 2-ыг 4-өөр үржихээр хасах нь 8 хасах нь 3 буюу 51 утгаар функц утга маань 5 гарах нэ. За гаргасан утгуудаа бүгдээрээ хүснэгтэлж харъя. За хүснэгтээр байгуулбал за хасах 2 үед 5, за хасах 1 үед тэг үед хасах 3, за 1 үед хасах 4, за 2 үед хасах 3 үед тэг, 4 үед 5 гэсэн утгууд гарах нь. За байгуулсан цэгүүдэн бүгдээрээ координатын хавтгай дээр тэмдэглэж харъя. За x-ийг хасах 2 байхад y нь 5. За x нь хасах 1 байхад тэг. За
x нь тэг байхад хасах 3. Хасах 3. За 1 байхад хасах 4. Хасах 4. За 2 байхад хасах 3. Хасах 3. 3 байхад тэг. 4 байхад y маань 5 гарах нэ. За байгуулъя. За ийм хэлбэрийн парабол үүсгэх нь байна. За бидний график ийм хэлбэртэй гарсан байна. За утгын үснийг зохиолж график байгуул гэсэн бид нар энд байгууллаа. За B дугаар асуултанд хариулъя одоо. За B дугаар асуултанд параболын оройн цэгийн координатыг бич. За параболын оройн цэгийн координат маань за параболын орой маань энэ хэсэг дээр байна. Энэ хэсэг дээр байна. За x тэнхлэг рүү проекцолж харуул. Ийшнэ хасах нь. Y тэнхлэг рүү проекцолж харуул 4. За энэ дээр оройн за энд бичиж оройн цэгийг бич 1 хасах 4 гэсэн 1 хасах 4 гэсэн цэг дээр манай параболын орой байх нэ. За V дугаар асуултанд хариулъя. За параболын тэгш шимийн тэнхлэгийн тэгшдэглийг бич. За бид нар парабол болгон бол тэгш шимтэй байдаг. Парабол болгон тэгш шимтэй зурагдана. За параболын тэгш шимийн шулуун гэхээр аль хэсэг хэлж яах гэхээр за параболын оройн цэгийг дайрсан OY тэнхлэгтэй параллел шулууныг хэлж байгаа. Тэгэхээр энэ дээгүүр оройн цэгийн дариулаад OY тэнхлэгтэй параллел шулуун татвал биш явах нэ. Нэгсэндээ манай шулууны тэгштгэл бол x тэнцүү 1 шулуун байх нэ. График ашиглан функцийн хамгийн бага утгыг олгоно. Функц. За функцийн хамгийн бага утгыг олохын тулд дээрх хүснэгтэйг ажиглая. Хасах 2 байхад 5, хасах 1 байхад тэг гэх мэтлэн 4 байхад 5. За эндээс хамгийн бага утгаан хаана авч яах гэдгийг бүгдээрээ ажиглацгаая. За тэгэхийн тулд бид нар энэ хүснэгтэн дээр бол хамгийн бага утга нь энд хасах 4 харагдаж байна. За бид бол одоо график дээрээс шууд олж чаддаг болно. График дээрээс нэгсэндээ хамгийн бага утга гэдэг бол бидний оройн цэгийн Y тэнхлэг рүү проекцолсон цэг буюу Y тэнцүү хасах 4 дээр байна гэж ойлгож болно. Y тэнцүү бидний тэгвэл функцийн маань хамгийн бага утга нь Y тэнцүү хасах 4 гарах нэ. Ер нь дээшээ харсан параболын хувьд бол хамгийн бага утга нь бол оройн цэг дээр байна. За доошоо харсан параболын хувьд бол хамгийн их утга нь оройн цэг дээр байна гэдгийг бас бодолцох хэрэгтэй. За дараагийн асуултанд хариулъя. За D дугаар график ашиглаад x тэнцүү 2 үед функцийн утгыг олгосон. За тэгэхээр энэ дээр бол бид нар x тэнцүү 2 үед функцийн утгыг энэ хүснэгтэн дээр гаргасан байгаа. 2 үед хасах 3 гэдэг. За одоо бид нар яах гэж байна гэхээр график өгөгдсөн үед функцийн утгыг яаж олох вэ гэдэг асуудал үүснэ. За тэгэхийн тулд бид нар x-ийн 2 гэсэн x тэнцүү 2 шулуун маань энд харагдаж байна. За бүгдээрээ за ингэж харъя. X тэнцүү 2 шулуун. За ингээд парабола огтлж харъя. Уг шулуунаар x тэнцүү 2 шулуунаар огтлж харуул. За энэ цэг дээр нэгсэндээ графика ашиглаад x тэнцүү 2 үед функцийн утгыг олгосон учраас манай функцийн утга бол ийшээ y тэнхлэг рүүгээ проекцолж харуул. Нэгсэндээ y тэнцүү хасах 3 гарч ийн гэсэн. Хасах 3. За энд үед бол бид нар функцийн утга бол заавал бүхлээр өгөгдсөн үе байх шаардлагагүй, зарим үед бол бутгахаагаар өгч болдог. Жишээ нь x тэнцүү 2.5 гэх юм бол та бүгд өөрсдөө дэвтэр дээр нь зураад үзээрэй. Тэгвэл x тэнцүү 2.5 шулуунаа зурлаа. X тэнцүү 2.5 шулуунаа зураад энэ шинэ огтолж байгаа цэгээ y тэнхлэгрүүгээ проекцлоод харахад уг цэг маань функцийн утга болж чаддаг гэсэн үг байна. За тэгэхээр бид нар бол тэр зарим үед бол утга нь бүхэл гарна, зарим үед бутархай гарна. Тэрийг бутархай гарч байгаа үед бол ойролцоогоор 10-ны наривчтай бичиж болдог. За дараагийн асуултанд хариулъя. За графика ашиглаад x квадратаас хасах нь 2x, хасах нь 3 тэнцүү тэг тэгштгэлийн шийдийг олоо гэсэн. За тэгэхээр бид нар y тэнцүү x-ийн квадратаас хасах нь 2x, хасах нь 3 y тэнцүү x-ийн квадратаас хасах нь 2x, хасах нь 3. За энэ квадрат функцийн графикийг бол байгуулсан байгаа. За энд харагдаж байна. Y тэнцүү x-ийн квадратаас хасах нь 2x, хасах нь 3.
За энэ дээрээс бид нар яг үгээр y-ийн тэнцүү тэг гэж хэлж байна. Y-ийн тэнцүү тэг. Y-ийн тэнцүү тэг гэхээр y тэнцүү тэг шулуунаар огтлох нэ гэж ойлгоно. За y тэнцүү тэг шулуунаар огтлъя. Y тэнцүү тэг шулуунаар огтлъя. За y тэнцүү тэг шулуунаар огтлол y тэнцүү тэг шулуунаар зуръя. Y тэнцүү тэг шулуунаар зуръя. За тэгэхэд y тэнцүү тэг шулуунаар огтлоход энд үүссэн цэг, за энд үүссэн огтлцлын цэгүүд маань манай тэгштгэлийн шийд болно. За энд бол y тэнцүү тэг шулуунаар огтлоход, за энд x-ийн 3 гэсэн цэг байна. X-ийн 3 гэсэн цэг байна. 3 гэсэн цэг. За энэ дээр x-ийн хасах 1 гэсэн цэг байж байна. За тэгэхээр бидний манай бодлогын шийд бол x тэнцүү хасах 1, x тэнцүү 3 гэсэн шийдүүд манай бодлогын шийд болох нь. За y тэнцүү заавал тэг байх албагүй. За зарим үед y тэнцүү 1, 2, 3 байж болно. Тэрийн та бүгд бие дагаад хийж үзээрэй. За жишээ нь x-ийн квадратаас хасах нь 2x, хасах нь 3, тэнцүү 5 тэгшгэлийг бодоорой бол яах вэ гэдгийг сайн бодолж үзээрэй. Тэгэх юм бол y тэнцүү 5 шулуун дээгүүр y тэнцүү 5 шулуунаа огтлно гэж ойлгоно. За эсвэл y тэнцүү энэ тэг байх албагүй 2 байна гэх юм бол 2 шулуунаар огтлоо. Тэгээ огтлцлын цэгүүдэд бичгэд манай тэгштгэлийн шийд гардаг гэж ойлгоно. За ингээд бид нар өнөөдрийн хичээлээр бүгдээрээ квадрат функцийн графикийг өгөгдсөн завсарт байгуулж сурлаа. За квадрат функцийн графикийг өгөгдсөн завсартанд байгуулад мөн оройн цэгийн координатыг бичиж болох нь байна. За V дугаарт нь параболын тэгшимийн тэнхилгийн тэгштэглийг бичиж сурлаа. За параболын тэгшимийн тэнхилгийн тэгштгэл бол оройн цэгийг дайрсан y шулуунтай параллел шулуун байна гэж ойлгох байна. За график ашиглан функцийн хамгийн бага утгыг бол. За функцийн утгыг хамгийн бага хамгийн их утгыг олоход бид нар ер нь квадрат завсар өгөгдөөгүй үед бол параболын хамгийн бага утга бол оройн цэг дээр байна. За хамгийн их утга бол мөн ялгаа авахгүй доошоо харсан параболын үед бол оройн цэг дээр байдаг гэдгийг ойлгох хэрэгтэй. За дээд дугаарт график ашиглаад x тэнцүү 2 үед функцийн утгыг бол за энэ үед бол бид нар зөвхөн график ашиглаж олно гэдгийг тооцох хэрэгтэй. График ашиглаж олохын тулд x тэнцүү 2 шулуунаар огтлоо. За огтлолцсон шулууны хувьд маань за огтлолж байгаа цэг нь y координат нь бидний функцийн утга болдог гэдгийг ойлгох хэрэгтэй. За y дугаарт нь графикаа ашиглаад x квадратаас хасах нь 2x, хасах нь 3 тэнцүү тэг гэсэн тэгштэглийг бодож сурлаа. За энэ дээр бол бид нар y тэнцүү тэг шулуунаар огтлоход огтлолцож байгаа цэгүүд маань манай бодлогын шийд болдог гэж ойлгох хэрэгтэй. За баттгал дасгал ажиллаараа. За квадрат функцийн график ашиглаад квадрат тэгштгэл хэрхэн бодох талаар дүгнэлт дэвтэртэй бүгдээрээ бичиж үзээрэй. За мөн 2019 оны сурах хүчтэй хүүхдүүд хуудас 78 дугаар хуудсыг гаргаад 27-оос 30 дугаар дасгалыг хийгээрэй. За 2015-16 онд хэвлэгдсэн сурах хүчтэй хүүхдүүд хуудас 114-ийг гаргаад номер 3-аас 5 дугаар дасгалыг хийгээрэй. За өнөөдрийн хичээлд анхаарал тавьсан явдал баярлалаа.